Эрдэнэ хотын 50 жилийн хөгжлийн нэгэн бахархал нь аюулгүй чанартай хүнс үйлдвэрлэгч байгууллагууд юм. Бид та бүхэнд хүнсний үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд чанар, аюулгүй байдлын стандартыг хэрэгжүүлж үр дүнд хүрсэн байгууллагуудыг танилцуулж байна. Сайн байна уу? Тэмүүж эрэл компани байна. Манай компани Шид алт нарийн бовны үйлдвэр 2005 оноос цэвэр орчин эрүүл хүнс уриатаагаар үйл ажиллагаа эхлэн нийт 25 гаруй ажилчтай өнөөдрийг хүртэл Орхон аймгийнхаа нийт ард иргэдийн эрүүл чанартай өдөр бүр шинэ бүтээгдэхүүнээр тасралтгүй ханган ажиллаж байна. Одоогийн байдлаар 25 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж Орхон аймгийнхаа 200 гаруй дэлгүүр аж ахуйн нэгж байгууллагуудтай хамтран ажиллаж байна. Бид үйлдвэрлэлийн бүхэл үе шатанд хүнсний аюулгүй байдал чанарын шаардлагыг чанд бүрдэж 2024 онд ISO 9001 чанарын менежментийн тогтолцоог нэвтрүүлж харин одоогийн байдлаар 2026 онд бид нар ISO 22000 буюу хүнсний аюулгүй байдал стандартыг хэрэгжүүлэх гээд явж байна. Стандарт нэвтрүүлэх болсон хамгийн гол шалтгаан бол мэдээж хэрэглэгчийн эрүүл мэнд, чанарын баталгаа, хүнсний аюулгүй байдал хангах мөн дээрээс нь өрсөлдөх чадвараа дээшлэх зорилготой байсан. Харин стандарт хэрэгжүүлж эхэлснээр бүх ажилт нь жил бүр сургалтанд хамрагддаг болж байгаа. Үйлдвэрлэлийн хяналт шат бүрт хэрэгждэг болсон. Гологдол бүтээгдэхүүн ч буурсан. Хэрэглэгчийн санал сэтгэл ханамж нэмэгдэж бүтээгдэхүүний мөшгөх тогтолцоо бүрэн нэвтэрсэн. Энэ нь болохоор үйлдвэрлэлийн үйл ажиллагаа тогтвортой болж илүү хялбар давуу тал болсон. Стандарт бол зөвхөн гэрчлэгээ биш. Энэ бол хэрэглэгч бүрийн эрүүл мэндийн өмнө хүлээсэн бидний өдөр тутмын үүрэг хариуцлага юм. Манай нэрийн бүтээгдэхүүнүүд 9 эрдэнэ худалдааны төв болон цах маркет нэрийн дэлгүүрүүд ажиллаж байгаа. Бид үйлдвэрийн үнээр халуун борц талхыг хэрэглэгчтэй өдөр бүр үйлчилдэг. Эрдэнэ хотынхаа хөгжилтэй хамт бид ч мөн чанар, аюулгүй үйлдвэрлэл тасралтгүй сайжруулсаар байна. Иргэдийнхээ итгэлийг даасан үйлдвэрлэгч байх нь бидний хамгийн том зорилго. Биднийг сонгон хэрэглэдэг нийт хэрэглэгчдэд баярлалаа. Та бүхэн итгэлийг чанартай аюулгүй бүтээгдэхүүнээр үргэлж хариулах болно. Орхон аймгийнхаа стандарт хэмжил зүүн хэлтсийн хамт олонд маш их баярлалаа. Эрдэнэ хотын түүх 50 жилийн баярын мэндийг дэвшүүлж манайхыг сонгон үйлчлэл үнэ хэрэглэгч та бүхэнтэй маш их баярлалаа. Эрүүл энхийг хүсье. Стандарт мөрдсөн үйлдвэрлэгч нь хэрэглэгчийн итгэлийг бүтээдэг. Харин стандарт бол итгэлийн баталгаа юм. Стандартаар баталгаажсан чанар иргэн бүрийн итгэл билээ.